Би хаяа ингээд машиндаа ороо сууж байхдаа машиныхаа өрөөлийг үнсдэг гэж баярлаад бүр ингээд өөрийнхөө яг хүсэж исэн юм авсан болохоор аймар баярлаа. Өнөөдрийн азтантай блог гээд энэхүү блогны маань урилгыг аваад азтан маань хүрэлцэн ирсэн. Маш их баяртай байна. За 95 одоо Camry 70 автомашины маань ингээд азтан боллоо гэж залгасан чинь ямар санагдав? Би чи 28 сугалаа авсан. Тэгээ 95-ын цуглаанаас орой яг нөгөө мессеж ирдэг байхгүй утсаар орой 8 цагийн үед ингээд шалгаруулнаа. Тэгэхэд нь би 6:30 үед нэг гурван сугалаа аваад тэрнийх нь нэг таарчсан. Тэгээд орой яг тэрүүхэн дээр үедээ жоохон унтчихсан байсан. Уг нь үзнэ гэж бодож байгаа. Яг тэрүүхэн дээр жоохон унтчихсан байсан чинь утас дуугараад. Тэгээ азтан болсон. Орилоод. Тэгээ тэр чинь унтаж чадаагүй. Бүр ингээд унтчихаар худлаа юм шиг зүвд юм шиг санагдаад байна. Унтчих юм бол бараг шахахгүй юм шиг санагдаад байна тийм. Авахгүй юм шиг худлаа юм шиг санагдаад. Тэгээд нөгөө ганцаараа байсан хичээлхөө өөрийгөө чимхэж цохиж үзлээ. Би хэвсэж орилж үзсэн бүр өстэй. Сайн байна уу та? Сайн байна уу? За. За юу ч манай та. Сайн байна уу та? Сайн. За. За одоо манай үзэгчид бас зарим мэдээгүй байгаа юм. За яг яг цаа та ер нь гадарлаж байгаа зү. Ер нь хэр догдолж байна? Ноо догдолж байна. За юу ч тантай танилцъя. Сүнжид маань. Сүнжид маань. За бэлэг. За сайн байна уу та? Сүнжид магийн эдэн тэгшээ. Аа тийм үү. За. За Сүнжид маа эгч. Та ерөнхийдөө ингээ Grand City-ээс машины азтан болсон байна. Гол нь ингээ гэнэтийн бэлгээр ингээ барья гэсэн чинь таныг шууд live дээр нь залгаад хэлсэн гэсэн шүү дээ. Grand City-ээс танд ингээ машиныг нь харуулаагүй юм л. Хараагүй одоо хүртэл хараагүй. Яг энэ гоё моментыг бичээгээд дараа нь дурсгалтай шүү дээ. Өнөөдөр ингээ Сүнжид маа эгч болохоор Grand City-ийн сангийн яамны зөвшөөрлөөр сугалаанд оролцоод 70 Camry машин хожсон байна. За хэдүүл ирсэн мэлээ? Тавуулаа ирлээ. Ээжтэйгээ тэгээд Падам дүүтэйгээ ирлээ. Тэр машиныг харж байна уу? Харж байна. Азтан болсон машин ер нь судлав. Судалсан. Зөндөө судалсан. За ийм сайхан машин талсан биш үү нэ. Баярлалаа. Маш их баярлалаа. Энэ түлхүүр нь. За баярлалаа. Маш их баярлалаа. За хэр догдолж байна юм бэ? Оо их баярлаж байна. Охин минь азтан болчихсон чинь сэтгэл минь маш их өндөр байна. Та нарт их баярлалаа. Ер нь хаанаас ирсэн бэ? Хотоос уу? Хотох. За машиндаа суунаа. За. За та нөгөө талаар сууц. Суу. Гоё машин талсан суун шүү дээ. Тийм байна гоё юм. За энэ та ер нь жолооны үнэмлэхтэй юм. Үнэмлэхтэй жолооч. Яг өөрөө онно нэцтэй. Яг өөрөө онно. Яг уу. Одоо машин болооцолдох хүн байхгүй байгаа гэж. Тэгээд Сүнжид маа эгч маань өөрөө сугалаа аваад азтан болсон гэдэг байна шүү дээ тий. Тэгээ сугалаа авсан талаараа нөхөртөө ч хэлсэн үү хэлээгүй байсан үү? Яг авсан талаараа хэнд ч хэлээгүй. Би Facebook ухаж байгаад тийм мэдээлэл олж байгаа. Тэгээд за алдсан ч 1000 төгрөг юм чинь гэж бодоод тэгээ авчихсан. Би ер нь Facebook-ээр дандаа нөгөө буйны ханди юм дандаа оролцдог байхгүй юу? 1000 төгрөг ч байсан, 5000 төгрөг ч байсан, 10,000 төгрөг ч байсан өгөөл юм байхгүй. Тэгээд нэг удаа ч гэсэн яа алдсан ч яах вэ гэл. Тэгээ оролцож. Би биш гэхэд өөр нэг нь азтан болно болно дээ гэв. Тийм. Гэхдээ ерөөсөө тийм азтан болно гэж ёстой төсөөлөөгүй. Төсөөлөөгүй байсан уу? Ерөөсөө төсөөлөөгүй. Яг ангидын юм шиг байлээ чи азтан болно гэж төсөөлөхгүй эсвэл сугалаа авчаад мартцсан ажлаа хийгээд явж байгаад тийм хүмүүс азтан болоод энэ тэр байдаг юм шиг байна. Гэхдээ нөгөө нэг яг тэр азтан болохын 2 3 хоногийн өмнө миний зүүдэнд Аа за зүүдлээд нэг аймар ингээ баярлаад байгаа зүүдлээд байхгүй бүр ингээ аймар баярлаад байгаа зүүдлэл. Тэгээл аймар уйлаад байгаа зүүдлээд тэгсэн чинь яг тэр зүйл. Тэгээд ингээд яг тэр өдөр яг тэр өдөр нь нэг сайн ингээд сэтгэл санаа бүр ингээд тогтворгүй байгаа гэсэн. Гэгэлзээл. Гэгэлзээл ингээд яах гээд байгаа нь мэдэгдэхгүй ингээд тогтворгүй ингээд байгаа. Тэгээл нэг гарны алга ингээд заг. Загаснаа. Тий загаснаа л ингээд тийм сонин мэдрэмж тэр өдөр төрөөдсөн байхгүй бүр ингээд нэг л сонин байгаа. Яах гээд байгаагаа мэдэхгүй. Тэгээд л орой азтан болоо. Уйлж билээ. За тэгэхээр үзэгчид ээ энэ харж байна уу? Азтан болох гэж байгаа хүн чинь урд 2 хоногийн өмнө зүүдэнд нь бас ингээд баярлаа л ингэж байгаа мэдрэмжийг өгдөг юм байна тий. Тэгэл ингээд нэг юм догдлоод би бол би гэж бодчихлаа л да ингээд гарын алга зурлаа загтнаа л ингээд азтан болох гэдэг яг нэг юм яах гээд байгаа юм. Морь шиг болчдөг байх тий. Морь ингээд нэг уралдах гээд ирэхээр нэг алсыг хараад нэг дүгэлзээд эхэлдэг шүү.